За энэ нүүрс нулгаа асуудал бол Монголын түүхэнд бичигдэх хамгийн том хулгаануудын нэг шүү. Ардчил зах зээлийн нийгэмшилт сэйн 30 жилийн хугацаанд Монголд энэ өмч хөвчлөгж Монголын ард түмний эсэргээсэн маш том гэмт хэрэг байсан. Дараагийнх нь энэ ашигтнал томлын лиценз тойрсон хулгаа. Одоо энэ таван тулгаа Эрдэнэс таван тулгаа тойрсон хулгаа байна. Тэгээ энэ ч одоо нэг 86 сая тонн нүүрс борлуулад за нэг 12.6 их найтвар болоод 7.5 их найтвараар худалдаа авалт хийсэн. Ийм л байгаа юм байна. Нүүрс аман дараас нь $60 бодлоо. Ганс модондор очихоор $240 болдог. Бонд нь хулгайч нарын хармаанд $180 тон тутмаас ордог. Ийм л юм байгаа шүү дээ. Энийг хин хий хин хэр их мэдлэгтэй хүмүүс л гэнэ шүү дээ. Автек хэрэгэл ингээд нэг тооцохоор зэрэг 19 их найт төгрөг. Энэ жилийн чинь Монгол улсын төсвийн орлогч 19 их найт төгрөг шүү дээ. Гэтэл Монгол улсын төсвийн орлоготой тэнцэх хэмжээний тийм гэрээ очи хийдсэн юм шүү дээ. Тэгээ одоо энд яриад байгаа юмнууд ингээд харахаар зэрэг тэнд нэг Эрдэнэс таван толгой компани захирал Эрдэнэс таван толгой Таргансын захирал л одоо хийчихсэн юм шиг л одоо сүүлийн үед яриад байгаа байхгүй. Энэ чи одоо хяндаг шалгадаг үздэг хардаг Монгол улсын бүтэн жилийн төсвөртэй тэнцэх хэмжээний одоо зардал гэрээ хийдсэн байхдаа энэ үздэг юм харддаг юм. За тэгээд хоогчх нүрсний эрчим хүчний нүрс болдог. Жин тоондоор нь ажилдаг. Бөмбөлөг тээвэргээд одоо удирдах. Худалдан авалт толбатай асуудал. Нүрс худалдах гэдэг ингээд энэ чинь 10 гэдэн төрлийн хулгааны асуудал явж байгаа шүү дээ. Хувьцааны ашиг өгөөгүй. 20 онд өгөөгүй, 21 онд өгөөгүй, 22 онд өгөөгүй. Энийг Монголын ард түмэнд өгөх ёстой. Тэгээ одоо энэ төрийн өмчтэй компаниуд одоо хулгай нүүрлчихсэн. Улс төрд нь хов нүүрлцсэн. Улсын орнд нь хог нүүрлцсэн. Төрийн өмчтэй компаниуд нь хулгай нүүрлцсэн байна шүү дээ. Тэгээ энийг хэлэхээр одоо ингээд энэ хулгайчдын тороолууд одоо янз бүрийн ямаар дайрч байна л да. Бидрийг одоо шудраг юм ярьж байгаа улсуудын Монголын ард түмэн дэмжиж байгаа. Энээс айж ичиж одоо янз бүр олно гэж юрээсээ байхгүй. Хулгайч нартаа бол хатуу дэмжин. Эрх мэдэлд одоо улс төрд эрх мэдэлтэй улсууд хийж байгаа шүү. Түнш тэнд байж байгаа нэг мо тэврийн жолоочны гачиж байгаа нүрс ачиж байгаа хүн жижиг үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүсийг тэнд бол ямар хулгай байхгүй шүү. Тэрийг очи байсаагаад шалгаад байх шаардлага ч байхгүй шүү. Эрх мэдэлтэй улсуудаа шалгах хэрэгтэй шүү. Энэ офтек хэрэгнүүдийг одоо цуслах хэрэгтэй. Монголд одоо Монгол улс ашиггүй юм хийсэн байна шүү. Богтааны төмөр зам гэдэг одоо магадгүй эрх ашиг 90%-аар тооцох юм бол 10 дахь асуудал байж болно. Комын 42.5% нь ядуурсан байна шүү дээ. Ажил алга байна. Ажлын байр алга байна. Тэгтэл тэнд хаа холбоор нэг төмөр зам байрна гээл. Эцэст нь бол ургатаг хүн олддог. Энэ тодорхой хувийг одоо эзэмшүүлэх нь янз бүрийн улсуудаас буруу зөрүү гэдэг шүү. Бид нэрээс боцохгүй энэ тодорхой хувийг эзэмшүүлэх ёстой. Нэгдүгээрт. Энэ дээр одоо ямар хариулт өгөх вэ? 40% эзэмшүүлгээд одоо бид нэр хөдөлгөөсөл өргөн барьцсан байна. Хоёрдугаарт нь дээр 20 оноос хойш 3 жилийн ногдлоо ашигла Монголын ард түмэнд өгөх ёстой. Энэ попорч байгаа юм биш. Баялгийн эзэд өнөөдөр авах ёстой юм авах ёстой. Энэ хөгжлийн банкны тоорсон нэг 40 чанаргүй зээлийн асуудлыг л одоо үндсэндээ нэг 8 сар хэртэл шалгаж байна л да. За яг энэ хулгайг яг энэ ирчээр шалгах юм бол 3-4 жил шалгах. Ийм учраас энэ хууль хяналтын байгууллагууд маш сайн эдийн засагч нар маш сайн одоо санхүүгийн ажилтнууд энэ уул уурхаан одоо мэрэгжлийн улсуудын тусцааг Монголын төрөөс үзүүлж энийг богино хугацаанд шалгах дуусгах ёстой. Энэ чиглэлээр За чин зэрэг За Батмар гүшүүний асуултанд хариулъя. А ер нь бол энэ нүүрсний алгатай холбоотой асуудлыг богино хугацаанд шалгаж хариуцлага тооцох ёстой гэдэгтээ санал бол нэг байна. За яг одоо хууль хяналтын байгууллагуудтай холбоотой шалгах ёстой богино хугацаанд дуусгах ёстой гэдэгтээ бол би бол одоо энд ямар одоо хариултах ямар ч одоо боломжгүй. За ямар ч байсан ерөнхий хяналтын сонсгол дээр ерөнхий прокурор өөрөө бээр одоо оролцож бас мэдээлэл өгсөн
ажилтай тэмцэх газрын дарга бас өөрийн биеэр одоо оролцож оролцогчдын асуултанд хариулт өгсөн. Сагдаагийн ерөнхий газрын одоо бас удирдлагууд одоо оролцож бас хариулт өгсөн. Тэгэхээр бол гис иргэд бол оролцогчд бас энэ талаар тодорхой мэдээлэлтэй болсон болов уу гэж бодож байна. Хоёр дахь асуудал нь тэр ноогдлын ашиг өгөхтэй холбоотой асуудлууд бол орж ирж байгаа батваргш байна. 21 22 онуудад ноогдлоод ашиг өгөөгүй энэ ашигыг ноогдлын ашигыг иргэдэд нөхөн одоо олгох чиглэлээр заалт тодорхой одоо чиглэл засгийн газар руу өгдөж байгаа. Хоёр дахь асуудал 2012 оны 4-р сарын 1-ээс хойш төрсөн Монгол улсын иргэдэд энэ эрдэнэс тав тунлагын 1072 хувьцаатай хувьцаа одоо эзэмшүүлэх одоо асуудлыг 1-р энэ оны 1-р үйл багтаан их хурл одоо бас судалж танилцуулаа гэдэг ийм одоо чиглэл өгж байгаа. Тийм учраас бол ноогдлын ашигтай холбоотой асуудал ингэж яахан зөвсөрлөө гэж бодож байна. Эдийн засгийн байнгын орон дээр бид бол нэлийн юм ярьсан. Энэ иргэдийн 1072 хувьцааны ноогдлын ашиг өгөхгүйгээр бомбтын хүчин чадлыг нэмэгдүүлнэгээд хоёр одоо төмөр зам бол барьсан баг. Эсвэл одоо энэ иргэдэд энэ 1072 хувьцааг нь бол олго. Эсвэл одоо тэр иргэдийн 1072 хувьцааны ноогдлын ашигаар барьсан энэ гашуун таван толгой гашуун сухай таван толгой зүүн баян гэсэн төмөр замуудад энэ иргэдийн ноогдлын ашигын ашигаар одоо барьсан учраас энэ одоо компани төмөр замуудын хувьцааг одоо эзэмшүүлэх нь ч зүйтэй гэдэг асуудал бол нэлээ байнгын оронд нэлээ яригдсан. Тэгэхээр тодорхой бас ийм чиглэлүүд бол өгдөж байгаа. За их хурлын гишүүд бас тодорхой хэмжээгээр их хурлын тогтоолын төсөлд өргөн барьсан юм байна лээ. Энэ асуудлыг их хурлд бол өргөн барьсан, их хурл хилцэж бол эхлэв байх. Хэрвээ энэ их хурлын гишүүдийн энэ тогт ноогдлын ашигыг эрдэн давталгын бидэрчүү ноогдлын ашигын хувьцааны хэмжээг одоо нэмэгдүүлэхтэй холбоотой асуудлыг их хурл хилцэх эсхийг нь одоо шийдчих юм бол энэ одоо тогтоолтой бас эцсийн хилцүүлгийг байнгын орон дээр хийхдээ хамтлагаад хилцээд одоо явах тийм боломж нь бол бүрдэх тийм бас боломж бас бүрдэх болов уу гэж бодож байгаа. За ийм одоо хариултыг Батмур гүшүүний асуултанд хариул хэлье. За Жаданбай Батэрд нэг шүү. За